Сэнгэрэнчин Хуйлиан Гуаншин нарын Шанхайд хийсэн Английн хэлэлцээ удтал үр дүн гарсангүй. Английн аль олон шаардлага нь зөвшөөрөгдсөнгүй болохоор умраш цэргээр халдахаар бэлтгэв. 3 дугаар сарын 9-ний өдөр Эйчин ван, Зайжван, Хайкод ирж харьчуул Бээжин орж гэрээ солих нэрээр Даахүүгээс Хайхыг голд орж ус хуурай 2 замаар шууд Түньед хүрэхийг гордон буй. Эртхэн бэлтгэлтэй байгтун гэж Сэнгэрэнчинд чимээ өгөв. Сэнгэрэнчин хааны ордонд мэдүүлж Даахүүгийн аманд жагсаал бүгхийг далдлах хэрэгтэй. Англичуудыг үүгээр өнгөрүүлж зэвдрэг авахулж болохгүй гэж гуйлагжээ. Сэнгэрэнчин харьчуудын Бээжин орох 2 зам буй гэж дээш мэдүүлв. Нэг зам нь Бяатангийн амаар дотогш 60 газар яван Литайд хүрээд иргэд гарч Сянхэ, Түн Ию орчмын хуурай замаар Бээжинд орно. Нөгөө зам нь Бяатангаас шууд хуурайд гарч Танжин хүрээд онгоцоор Түн Ию хүрч Бээжинд орно. Иймээс Бээжин орох харьчуудын онгоцыг бүр хаших харигийн гадна зогсож дотор газрын онгоцоор голд оруулна гэжээ. Жин улсын засгийн газар 2 дугаар шугамыг зөвшөөрч хэрвээ Бээжин орж гэрээ солих гэвэл онгоцыг нь хаших харигийн гадна зогсоо. Дотор газрын онгоцоор голд оруул. Тэгээд Бяатангаас хуурайд гарч Танжин хүрээд мөн усан замаар Тин Ивуд хүрэг. Цагт хүрээд байдлыг үзэж хийвэл болчихно гэжээ. Жин улсын засгийн газар Англи Францын элчнийг арга буюу Бяатангаар оруулахаар бэлтгэж байлаа. Чин улс Бяатангаар англичуудыг оруулах гаран болгомогц угийн бэлтгэлийн төвчиж Бяатан Луутайгийн хооронд газар шилж далдлавч засаж үхэр буу шилжүүлж хуарныг нэмэгдүүлв. Сангийн зардал мөхсцөнд Сэнгэрэнчин орон нутгийн ноёдыг зоос гаргуулж засуулахаар зарлиг болгожээ. Нутгийн иргэд худалдаачид эх оронч үзэлтэй хүмүүс итэвхтэй цуурайтаж цагаан мөнгө түмэн лан өргөж барилгын ажилд тусалсан байна. Даахүүгийн ялалт. Шанхайд хэлэлцээ хийсэн байцаагч түшмэл Хуйлиан нар 4 сарын 25-ны өдөр Английн нот бичгийг олов. Нот бичигт Фрус Элигний дүү зарилгаар Бээжинд орж зөвлөлдөнө. Удалгүй онгоцоор Танжинд хүрнэ. Нутгийн ноёд морьдулаа бэлтгэж Бээжинд оруулахаар бэлтэг. Жиж Бээжинд буудал сонгож дагагсдыг төвхнүүлэгтэн гэжээ. Чин улсын засгийн газар нот бичгийг олоод Хуйлиан нарт зарлиг буулган даруйхан Англид хариу нот бичиг өгч Танжинд орох хэрэггүй. Шанхайд зөвлөлд гэвэ. Тэгээд Сэнгэрэнчин нарыг зарлан бэлтгэл хийлгэж Англи Францын элчин үг авахгүй. Танжин орвоос урдах зарилгийн ёсоор хүн томилж хаших харигийн гадна зогсоохоор ятгаж Хуйлиан нар Танжинд хүрсний дараа сая хэлэлцээ хийнэ гэж хэл гисэн бөгөөд ам бүхэнд жагсаалтай болохоор битгий дураар орж бай. Хэрвээ гэмтэл гарвас нөхөрлөлийг бодож багтааж ав гэж харь хүмүүнд хэлж өгч Англи Францын элчнийг Бээжинд оруулахгүй гэж оролджээ. Хуйлиан нар засгийн газрын зарилгийг уламжлан Английн элчин Фрус, Францын элчин Бервлонтой уулзахыг шаардсанд бүр зөвшөөрсөнгүй. Тэд хоёул Бээжин орж хэлэлцээр солихыг мужуудлан баримталсанд Чин улсын засгийн газар хүсэж дийлэхгүй цэргийн онгоцоо хаших харигийн гадна зогсоож цөөхөн хэдэн дагалдсад авч Даахүүгээс өмнө 30 газрын Бээатанаар хуурайд гарч Бээжин орох болов уу гэж гуйжээ. Элчин Бээжинд ороход заавал Даахүүгээр өнгөрнө гэсэн тогтоолгүй. Дагагчдын тоож хязгаарласангүй тул дээрх шаардлага ёстой байжээ. Гэтэл Фрус үл ойшон 6 цэргийн хөлөг онгоцоор 5 сарын 9-ний өдөр мордсонд Франц, Америк бас дагаж ирлээ. Чин улсын засгийн газар Хуйлиан нартай санд мэнд зөвлөлдсөн бөгөөд Сэнгэрэнчинд зарлиг өгч урдах захиагаар доороо хүн томилж хаших харигийн гадна ухтуулж хүлээхийг уламжлан үг авахгүй бол дотоод онгоцоор хамгаалуулж буй Бээатангаас эрэгт гарч Танжинд хүлээн Английн хөлөг онгоц буудаж хэрэг өдөөсөн ч цэрэг жанжид битгий хөнгөн хөдөл хийжээ.
Сэнгэрэнчин 5 сарын 17-ны үдэд цагдах онгоцны мэдүүлэлтийг үзвэл Английн 4 онгоц хаших харгийн гадна эргэцэж байна. Удалгүй 10-аад хүнтэй 3 завь баруун буутай руу ирэх харагдлаа. Нэгэн бяцхан онгоц зүрхэн тал руу ирэх бөгөөд эрг өөд дурандж байна гэжээ. Жин улсын цэргүүд хувцаанд тайлж сул хувцлаж эргийн цэргийн маягаар сураг авав. Тэгтэл англичууд Бээжин орж хэлэлцээр солино гэжээ. Чин улсын цэргүүд энд ноёдод түшмэд байхгүй. Танжинд ноёдод мэдэгдэж хариу өгөхийг хүлээ гэвэл англичууд ойшоохгүй мөртөө 3 өдрийн дотор голын аман дахь сал завь төмөр дүнз саадыг авчиг гэжээ. Буцах замдаа ардаа цэргийн онгоц 20 гаруй буй. Англи Францын элчин бас удалгүй хурц ирнэ гэж сүрдүүлв. Удалгүй Английн завь бас түлхэлтийг ашиглан шоныг дамжин дотогшилж Чин улсын цэргийн хуарныг тагнав. Цагдагч онгоц очиж хориглосонд англи цэргүүд бас л 3 өдрийн дотор хариу авна гэдгээрэн аюулгаж байваа. Чин улсын засгийн газар харгас тогшин Английн эзэрхэг төрөмгийтний өмнө Сэнгэрэнчнийг нүүр эвдрэхгүй хүлцэнгүй байхыг шаардаж байлаа. Англи Францын 20 гаруй онгоц 18-ны үдийн өмнө хаших харгийн гаднаас өдөөлөг хийж үдийн хойно нь буруулан салхирах далмаар 8 онгоц түлхэлтийг дагаж дотор голд ороод зүрхэн таны төмөр дүнзээс арай л хагасхан газар зайтай хурч ирэв. Сэнгэрэнчин эл хороондоо зарлиг буулгаж дайсны онгоцыг бууны хараандаа оруулж аваад байлдахаар бэлтэг төмөр дүнзийг өнгөр мөхц дэлбич хэмээг тушаасан билээ. Шүн болмогц Англи Францын цэргийн хөлөг онгоц давлгааныг ашиглаж харанхуйгаар дотогшлоо. Төмөр дүнз дөрвийг дайрч унагсан боловч хөлөг онгоц нь гэмтэж хөвөө дагаж хэвтжээ. Хоёрны үдэд Англи Францын цэргүүд төмөр дүнз модон салаа авахгүй бол эвдэд орно гэжээ. Сэнгэрэнчин нар дайсны цөмрөн орохыг хичээн цагдаж байлаа. Шөнийн 9 цагийн үеэр 2 завинд бэхлэлтийн дор цөмрөн орсонд Чин улсын цэрэг эргийн цэргээр хувцлаж тосон хориглов. Гэтэл Английн хэдэн үсгийн 2% нот бичиг гаргаж Танжины туулын төшмөл сүнхэд өгөхийг шаардажээ. Сүнхий хүн зорж гахай хонь, будаа, гурил, ногоо зоос өгсөнд амар уцваа. Дараа өдөр нь бас 2 завь орж ирээд бэхлэлтийн өмнөр өдөөлөг хийж хариу нот авна гэж шаардсан бөгөөд голын шүм мунаа зайлуулахгүй бол сугалж хаяна гэж сүрдүүлжээ. Яг энэ үед Хэбэгийн бүгдийн захирагч Хэмпүү хүн зарж Танжины дуулын төшмөлийн хариу нотыг хөрвүүлв. Түүнд хуйлаан нар Шанхайгаас мордоод 24-өөс 25-ны өдөр хурж ирэх тул Бэтангийн аманд гараад аажуу хүлээх юм уу? Хэдэн ноёдыг илгээж Бэтан Танжинаар дамжин Бээжинд ирэхтэн хэмээн мэдэгдэв. Англи Францын цэрэг огтхон ч ойшоохгүй сүр мандуулан өдөөж байлаа. Сэнгэрэнчин Англи Францын элчний Бээжин орохыг хамгаалуулахаар Шуянганд суугаа жирэм 100 үд 2 чуулганы 1000 морьтон цагдан зохиогч хороо гал зэвсгийн хорооны 200 цэргийг Бэтангийн ойролцоо Синхэд томилов. Гэтэл Англи Франц харин нот бичгийг хүлээн авахгүй, ухуулан мэдүүлэхийг сонсохгүй. Тэр шөндөө завь томилж төмөр дүнзийг шувтлан орж голыг хассан төмөр хийж 2 бүдүүн дээс зэргийг дэлвчиж тасдав. Холбоо цэргийн төвөөлгийг байн амссан нутгийн иргэд бас хилэн төрж хагарсан бугаа аваад өмнө фронтыг тогтнуулахаар эрцгээв. Танжины иргэн цэргүүд бас улсын цэрэгтэй хамжилтсан далайг харж дайсныг цохиж байваа. Цэрэг ард шүнжин тулдаад дараа өглөө дайны талбарыг цэвэрлэхэд дайсны үхтэл газар сайгүй хэвтэж байв. 200 гаруй үхтлийн тээж аваадснаас гадна бас 100 илүү үхтлийн далайн тэнд орхиод явжээ. Дайсны 12 цэргийн онгоцноос ганцхан нь хаших харгийн цаана дутааж гарснаас бусд нь бүр живхэн живж билээ. Английн далайн цэргийн дайчлан захирагч Хесита суусан онгоцныхаа шургийн хугархайд зүүн хөлөө хуг цохиулж хэвтэрт орж зовж гасалнаа. Гурван замын цэргийн дайчлан захирагч Хайкины баруун хөл нь шархтаж дэд жанжин Хайсберийн зүүн хөл нь гэмтвэ.
Шанхай дахь гадаад улсын сонины мэдээлснээр энэ удаагийн тулдаанд Франц цэргийн өргөдлийг бодохгүйгээр зөвхөн англи цэрэг 164 хүн үхэж шархагдсан гинэ. Монгол морьт цэрэг Даахуу гарамт англи Францын сүрийг дарж дэлхий дахинд нэр алдаршив. Тэдний харийн дарангуйлыг эсэргүүцэж их улсын нутаг дэвсгэрийн бүрэн бүтнийг батлах тэмцэлд үлзүүлсэн гавьяа зүтгэл нь мөнхрөх болно. Бэтангийн цэргээлтийг хаяв. Англи Францын холбоо цэрэг Даахууд ялагдсны дараа балбарт цуцарсан онгоцон аваад 6 сард Сингаанд ухран одож онгоцон засварлаж цэрэг элсэн хариу цохихоор бэлтгэв. Түгээмэл Элбэгт хаан дайсны онгоц холдсонд санаа амарч Сэн гэрэнчний Даахууг хамгаалан нарийн бодож хатуужилтад зүтгэсэнд ихэд сайшаан магтаж хөхүүр цаг сойрхов. Холбоо цэрэг ухарсанд Чин улсын засгийн газар харьчууд угаас хулжин харгистул өшөө авах нь гарцаагүй гэж ойлгож байлаа. Гэвч Даахуугийн ялалттай этгээд Англи Францын түрэмгийлэгчдийг хэлэлцээрийн ширээн дээр номготгох гээд дайнд итгэвхтэй бэлдэхгүй далайн хэлийг чанд сахисангүй. Ялангуяа Бэтангийн хамгаалалтыг чандлах хэрэгтэй байтал дэжин орох улам ам болгожээ. Бэтан болвоос Даахуугээс доргүй чухал боомтуулахоор далайн хамгаалалтанд хүнд холбогдолтой байсан ажээ. Англи Францын түрэмгийлэгчид бас Даахууд ялагдаад Сэн гэрэнчний бэхлэл цахиусныг астуулахад аюултай гэснийг тодорхой мэдээд Бэтангаар хуурайд гарах башир арга хэрэглэжээ. Английн дайчлан захирагч нь далайн цэргийн яамандаа мэдүүлэхдээ Даахууг эзэлж шууд Вэжинд ороход Бэтангаар хуурайд гарах нь хамгийн сайн газар болно. Энд сэргийлэлт сул зэвсэг буурай тул эзлэн авахд хамгаас амар голын аманд ус гүн бөгөөд гинж дуухаргүй тул их онгоц зогсож ачиж буулгахад сайн иргэдэн их цэрэг бууж болох тул урагшилнуу ухарнуу бүр хялбар хуурайд гараад л чадвал Даахууг араас нь ав амархан авч болно гэжээ. Гэтэл Сэн гэрэнчин цагийн байдлыг сайтар хянсангүй. Англи Франц урдын ялагдсан маягаараа дахин догшин төрөхгүй гэж бат итгэж өөрийн үзэлтэй үхэн баримталж байв. Гэвч бас Бэтангийн хамгаалалтанд дайчилж тохируулахад зохицохгүй зүйл гэвэл хуаранд дагаж суусан бичиг цэргийн занг төшмөл хагасыг эзлэх тул аюунтгай хүмүүнч байна, зоригтой хүмүүнч байна. Хэрвээ харьчуудтай тулдахад хүрвэл занг төшмөл сайхан жолоодож чадахгүйгээс болоод бүх цэрэг ялагдаж мэдэх аюул байна гэж мэдэрч байжээ. Яг сайхан Сэн гэрэнчний хамгаалалтаа татсан явдал сайд төвшөндийн дунд буруу шаагдан ганцаардаж байтал Аньхойгийн Ян Юэн цэрэг Тайпинжо цэрэг ихээр хөдөлгөөн хийсэнд дархан цолт гавьяат сайд Сэн гэрэнчнийг дарангуйлахаар очивол гэж зарим хүмүүн нар дордожээ. Гэтэл Хэбэгийн бүгдийг захирагч Хэмбүү энэ саналыг тас эсрэг үцэв. Түүний үзэхээр далайн хамгаалалт болвоос баг хэрэг бусаа. Даахуугийн захиулд Сэн гэрэнчнээс өөр хүн байвал болохгүй. Энэ жилийн 5 сарын 25-ны их тулдаанд Англи Францын онгоц живсэн нь хурц бат бөгөөд довтлон дайрлах ширүүн догшноороо Тайпинжуэн Нин Юэн цэргээс 100% хэтэрнэ. Хэрвээ Сэн гэрэнчний буутай батнут биш морьт цэрэг явган цэргийн жанжин цэрэг баатарлан байлдсангүй бол дайсны сүрийг яаж дарах чадах ажээ. Ийм мэргэн жолоодлого хатуу байрлуулалт байсангүй бол ялж чадах үгүй юу? Хэлж чадахгүй. Харин хүмүүний аюулдаг нь ганцхан Сэн гэрэнчин байгаа юм болохоор харьчуудыг эсэргүүцэн тулахад Сэн гэрэнчин байхгүй бол болохгүй. Өөр хүнээр сольж үл болно гэжээ. Хэбүүгийн энэ санал нь нэг бүлэг хүний үзэлтийг төлөөлж байснаас Сэн гэрэнчний Манлайбаатарын баяр суурийг улам нэг алхам баттгаж Бэтангийн хамгаалалтыг хаян хөрвүүлсэн ажээ. Даахууг алдсан нь. Холбоот цэрэг Даахууд орж ирээд ихээр ялагдсны дараа Англи Францын түрэмгийчүүд дундад улсыг эсэргүүцэх давалгаан босгож Даахуугийн хэрэг бол харгас ажиллагаа мөн дундад улсын засгийн газар хариуцах хэрэгтэй гэж улайран аашлав.
Сэнгэрэнчин эвсэж бууж өгөх шугамын нөлөөгөөр Бэт хангийн хамгаалалтыг хаясны дараа хүчирхэг дайсны түрэмгийллийн аюул төгшөөрийн өмнө цэрэг дайны талаар алхамаар ялагдсан байна. Хамгаалалтын голоо Даахүү талбисан боловч Даахүүг алдамагц холбоо цэрэг Лавтай Танжиныг дайрна гэж үзээд Танжины хамгаалалтыг бэлтгэсэн боловч тэр нь биелэлшгүй явдал гэснийг олж мэдсэнгүй. Нэгд Танжины хотын хэрэм их хэсэг нь нурж цуцраад хотын ардын хоол хүнсийг бүр гаднаас туслах хэрэгтэй байв. Хоёрт 35 газарт хотын гол шорон хэрмийг татаж барихад ямар их ажил болно вэ? Яг сайхан хөхөө өвөл болсон тул гисхийг хүлээвэл өдөр удна. Гуравт зардал материал гэж алгаа. Нутгийн иргэдээс хураахад орон нутгийг уймуулн зовоож мэднэ. Сэнгэрэнчин Танжины хамгаалтын төлөвлөгөөгөө дурдмагц төр тусалсан дэд сайд Яв Ав энд буруушаагдаж Танжины хот дүүргээр гол малтаж хэрэм барихад харж саад олон байна гэж газрын ашиг хүмүүний сэтгэлд нийцэхгүй бөгөөд нэмж зардал өгсөн ч тус гарахгүй гэжээ. Гэвч Сэнгэрэнчин огтхон ч ойшоохгүй хийдгээ хийж л байлаа. Түгээмэл Элбэгт хаан үүнийг мэдээд Сэнгэрэнчин харьчуудыг арга цаах явдалд зүтгэл ихэд чилэн зүдэрч их гавьяа байгуулав. Гадна зүдсээр нүд өрмөхийн зур жилийн нүрийг үзчихжээ. Мөхс миний дотор баясхын хэрээр бас элэг татална. Эдүгээ хамгаалтын ажил хараахан сул байгаа болохоор тус сайдыг сарын дунджаар нийслэлд буцаан авчирч мөхс надтай уулзуулж сэтгэлийг минь амруулан мөхс би нүүр уулзан захих зүйл буй гэж баахан найр тал өгөн сайхан үгээр бээжинд дуудуулжээ. Танжины хамгаалтын ажил ингээд төгслөө. Сэнгэрэнчин нийслэлээс дахин мордсон нь дараа жилийн цагаан сарын хэрэг болжээ. Зарилгаар Хэлангийн хамт шанаг бомт руу мордож бомтын гадна дотнох ба далай дагуу орны хамгаалтыг цагдан байцаав. Сэнгэрэнчин зам турш байцааж үзээд шанаг бомтоос умраш далайн хөвөнд цүм нам тэгш тул хааж авах бомтгүй. Зузаан цэргээр хуваан боох арга авч харийн цэргийг эрэгт гаргахтай зэрэг дотогш өлөөж бүслэн дайрч сөнөөх хэрэгтэй. Идүүгээ мордод цэрэг явган цэрэг бүгд хэдэн мянган хүмүүс байна. Тиймхүү байдал хувирвал нааш цааш байлдаж халз үзвэл хэдэн 10 газар гарах тул цэрэг морь муудаж дайсантай тулдаж чадахгүй болно. Тиймээс олон замын цэрэгийг бомбд цайзаж цахиулж хамтран байлдуулах хэрэгтэй гэж үзв. Тэгээд лин юу зэрэг чухал бомбтоор совг шуудуу малтаж дайны хамгаалтыг чангадахжээ. Сэнгэрэнчин 2 сарын шин дээр Даахууд уцаж жирэм 100 өд 2 аймаг ба хөх хотын сахиул морьтныг цэгцэлж сургууль хийлгэв. Эдгээр морьтон бол Даахууг сахих манж цэргийн гол хүчин мөн. Гэтэл Монгол байлдагчийн олонх нь жагсаалын боловсралгүй. Ялангуяа зостын чуулганы ил хошоорын хоёрыг занг төв сургууль хийгээгүй дээр цэргийн агт туранхай хүчин чадал дорой байв. Тиймээс Сэнгэрэнчин хамгийн түрүүнд хөгшин зэмдэг цэргийг буулгаж өтөлсөн хушуу зангид тушааж хушуунд нь буцаав. Тэгээд эдэр залуу ноёдоор дайчлуулж өдөр шөнөгүй сургууль хийлгэв. Цэргийн агтыг хамаарах тогтоол гаргаж цэргийн эрс агтан арчлах дэжээхийг хянан шаардав. Ингэснээр морьт цэргийн чадвал хүчин ихээр дээшилжээ. Үзэж байтал 5 сар гарч ирэв. 1 жил хуйлдсан башир түрэмгийлэгч Английн элчин Ээлгэн биеэрийн цэрэг дайчлан нуусаар умраш мордож тохиолыг хүлээн суув. Ээлгэн 3 зорилготой ирлээ. Нэгд Даахуугийн хэрэгт Чин улсын засгийн газарт буруу хүлээлгэн. Хоёрт Танжины гэрээг жинхэнэ зөвшөөрүүлэхээр Чин улсын засгийн газрыг шахамдуулна. Гуравт цэргийн сүйдлийг төлөвлөхээр шаардна. Ингэж ёс бус шаардлагаа дүү Прусерийн тулгын шаардах бичиг болгон дэвшүүлж билээ. Чин улсын засгийн газар гэрээг хүлээн авахгүй тул Ээлгэн хамгийн тэргүнд Сэнгэрэнчнийг устгах гэж зэвсэгт хүчнээр үзэлцэхээр шийдэв. Английн гадаад явдлын яамнаас сайд Пруст мэдүүлсэн загталдан Сэнгэрэнчин бол найрамдлын саад тутгар мөн. Түүнийг төрийн тавцангаас цохин унгаахгүй бол хангамжтай шийдвэрлэгдэж чадахгүй гэжээ.
Англи, Франц, Сенгер энчнийг Бээжин орохын харш гэж үзэж байсан тул Чин улсын засгийн газраас англи цэргийг гуйж Тайпин Тэнгог дарангуйлах гэсэнд та нар тусламж хүсвэл юунд нөхцөлийг даруйхан хүлээж умар дорнд хэрэгцээгүй болсон Сенгер энчнийг цэрэгтэй нь буцаан авчрахгүй юм гээд дахин шаарлаж байлаа. Даахууд ялагдал хүлээсэн түрэмгийлэгчид Сенгер энчинд хорсолтой тул завшаан олдмогц хороохыг санаж байлаа. Холбоот цэрэг төлөвлөгөө ёсоор Бэтангийн амаар эрэгт гарч Даахууг довтлох ам болгожээ. 15-ны үүр тэмдгэр мэгц Англи, Францын цэргийн 30 гаруй онгоц улаан төгөлгөн утаа баалгуулсаар түлхэлтийг дагаж Бэтан руу түрэн орж ирлээ. Англи цэрэг түрүү хэдэн өдрөөс хэдэн зуун модон шоныг сугалж хаяад эрэг дагуу мин дэлбэгчийг шүүрлэж арилгаснаар холбоот цэрэг саадгүйгээр эрэгт гарч Пуутай тосгоныг зэргээр эзэлжээ. Энэ үе болтол Чин улсын цэрэг учир ухааныг нь олж ядаад холбоот цэрэг гэрээ солихоор ирлээ гэж бодоод эсэргүүцсэнгүй мөртөө илч томилж угтуулж билээ. Дараа өдөр нь холбоот цэрэг Бэтаны Валахсыг эзэлсний хойно Сенгер энчин сая морьт цэрэг илгээж холхон хорой буутал хааны ордноос харьчууд хамтран дайрсан ч тэр Даахууг шууд довтлсон ч тэр эсвэл танжныг галдсан ч тэр бүр Лайба танаас баахан холдсны дараа сая амлаж цох битгий урдаар тулдаад харьчуудын дайран цохих шалтгаан бол гэж зааварлаа. Бас Хэпүүд захиа өгч Англи, Францын элчин цөөхөн тооны хүмүүн дагуулж Бэтангаар Бээжин ороод гэрээ солих болов уу гэж Америкт нот бичиг өгч дамжуулав. Гэтэл Америк хариу нот бичгтэн Англи, Франц барин тулдахаас биш хэлцээр хийхгүй байна гэжээ. Холбоот цэргийн хэдэн мянган хүмүүн 17-ны үдийн өмнө тан элхүүд их Чин улсын цэрэг рүү дайрав. Сенгер энчин жирэм 100 өд хөх хотын морьт цэргээр тосон цогсонд холбоот цэргийн 50 гаруй хүн үхэж шархтаад тосгон руу ухарлаа. Чин улсын цэрэг 3 хүн шархтаж хэдэн агт шархалцснаас үзвэл дайсанд баггүй цохилт өгчээ. Чин улс энэ ялалтаараа холбоот цэрэгтэй хэлэлцээр хийх нөхцөл болгох гэж Хэмпүүд завшааныг амжиж Англи, Францтай хэлэлцээр хийх хэрэгтэй гэж захижээ. Гэтэл холбоот цэргийнхэн ихийг санаж байсан тул Хэпүүгийн саналыг үл ойшон зэвсэгт халдлага хийж л байваа. 20-ны өдөр Бэтанаар дотоод гарамт турж Инчэний Пуутайгаас хэдэн газрын цаана ирсэн боловч Чин улсын цэрэг завь сал бэлтгэн дотоод гол руу жагсан ирэхийг үзээд гал жагсаалаар дайрах гэж байсанд аюухта дайсан барин ухрав. Санд мэнд дутаахта 2 онгоц нь газардаж завшаанаар 1 онгоцноос нь хэдэн цэрэг бууж чирч татсаар түлхэлт даган дутаав. Нөгөөх онгоц нь хөдөлж чадахгүй болж буудагдахаас аюухтан тулалдахгүй гэсэн цагаан туг барьсан 2 хүн бууж ирээд Бэтангийн хой тэргээр хуурайд гарч ирвэ. Шүүн асуувал эг маг гэд тод ярихгүй байсанд манжийн цэрэг тэднийг хэлэлцээр хийх боллоо гэж санаад буудсангүй гинэ. Удсангүй түлхэлт боломогц дайсны онгоц гинэт галлав. Дундад улс нот бичиг илгээж газарцсан онгоцсонд өгсөн боловч Английнхан хариугүй энэ төр хийсээр байгаад 25-ны өдөр сая хариу өгчээ. 26-ны үдийн өмнө Англи, Франц цэрэг 4 улсын морьт цэрэг, явган цэрэг, төм илүү хүн 2 зам хувааж, нэг зам нь Бэтангийн баруун дахь Жунгмян руу, нөгөө зам нь баруун өмнөх Синхэ рүү довтлов. Сенгер энчин 4,000 монгол морьтноор Синхэд ширүүн тулдав. Холбоот цэрэг урдаар тулган 100 хүмүүн гаргасанд Сенгер энчин дээрээс харж ихэд баярлан торгон цэргээр дайрсанд харийн цэрэг баахан ухрав. Дайсны цэрэг хүн бүр нэг урт буутай. Хэдэн 10 алхмын цаана нэг хүн зогсоод хэдэн газрын уртаа жагсаалаар бүслэн ирвэ. Монголын морьт цэрэг сандрахтаа зүг болгоноор шовдлоход харьчуудын цэрэг зэргээр галлаж ирвэ. Холбоот цэргийн ар жагсаалаас байлдах тэрэг хэдэн арваар буудсан ба гал буугаар дэмжсэнд Монгол цэргийн агт үргэж гიშгэлэн харгалдсны улмаар ихэд сүйдэж арай 7 хүн амьд гарсан бөгөөд тан илхүүг дайсанд мэдэгдлээ.
Үнэн дээр дайнаас өмнө зарим хүн Сэнгэрэнчэнд санал өгч морти цэргээр ихтэй тул далдуулахад муу бол явган цэргийг тэргүүнд боогнуулвал харин барин дайрч чаднаа. Тэгээд тохиолыг олвол морти цэргээр довтлуулж болно гэсэн гинэ. Гэтэл Сэнгэрэнчин үг авсангүй. Ихээр гинтсэн байна. Монгол морти цэрэг ихээр ялагдсан боловч Баатар дайчин зориг эх оронч үзлэн түрэмгийчүүдийг хүртэл бишрүүлжээ. Английн хошууч Эдураас ийм ширүүн галалтанд хинч тэднийг шиг баатарлаг урагшилж чадахгүй юм а. Тэднийг хамгийн шилдэг морд цэрэг гэж үзэхгүй байхын аргагүй гэж хэлсэн юм а. Тан илхүү бол Даахуугээс 8хан газрын зайтай голын цаана оршиж байгаа газар юм а. Энэ нь Чин улсын цэргийн ухрах зам болох мөртөө байлдах бодлогын чухал орн болно. Сэнгэрэнчин бүгд 2000 сахиул цэргийг тэнд суулгаж Даахуугаас их буу татаж сахисан юм. Холбоот цэрэг санхэг эзэлмэгц тентхийг ширүүн довтлуулсан боловч хатуу цагдалт ширүүн бодлогонд аргагүй ухарч билээ. Дайсан дахиад Юнлян бомтыг довтлуулж Мэрний занг Дэшингагийн Синхэ дэх хуарныг эвдэв. Дайсан Танжинлуу довтлохоос аюугаад Сэнгэрэнчин Инчингийн цахар гэрийн хар мөрний морти цэргийг Даахуугийн 2 иргэдэх морти цэрэгтэй нийлүүлж хайн цохиулва. Бас Шанаг момтоос гэрийн хар мөрний 1300 мордныг Танжинд довтлогон очуулж тосон цохиулахаар бэлтгэжээ. Сэнхэд ялагдсан чимээг хааны ордон сонсоод нэг талаар Сэнгэрэнчнийг цэргийн сэтгэлийг тогтоож ав гэж загсан бөгөөд нөгөө талаар Хэпуг дайнаас болоод хэлэлцээрийг төвчиж болохгүй. Үргэлжлэн хэлэлцээр хийхээр Англи Францад түргэн нот бичиг өг гэж захиж хэлэлцээр хийхэд хийх хүслээ тайлбарсаар байлаа. Холбоот цэргийн их отряд нь 28-ны өглөө гол гитлэх гээд хатуу эсэргүүцэлд уучраад гэдрэг тан илхүүг довтлов. Голыг сэлж гараад хул сүлэнгөөр дамжин Чин улсын цэргийн араас дайрч олон хүнийг алж хойш ухруулсан бөгөөд тан илхүүг эзэлжээ. Сэнгэрэнчин нар бутарсан цэргийг хурааж хойд Пуутайд ороод эвхүүр гүүрийг татаж дайсны замыг таслав. Гэтэл холбоот цэргийн хэсэг онгоцон Бэтангаас Даахууд ирээд Пуутайг эсэргүүцэв. Морти явган цэргээрээ Санхэ тан илхүүг эзлүүлж ар замыг хааснаар Даахуугийн Пуутай түгшүүртэй болов. Энэ үед Сэнгэрэнчин сая дайсныг эргэж гаргасандаа гэмссэн билээ. Гэтэл нэгэнт ийм болсон тул шинээр жагсаал тохируулж ухарсан морти цэргийн суваг дээр сахиулж дайсны гол гатлахыг сэргийлв. Өмнөд эргийн хуарнаас их баг буу татуулж голын эрэгт тохируулж хэсэг хуваан сахиулжээ. Тэндээ өвөндөө Сэнгэрэнчин бас итгэлгүй болохоор идүүгээ өмнөд умард эргээс хүчнийг дуусган туслах боловч сахиж чадах хэсгийг мөн хэлж чадахгүй гэлээ. Сэнгэрэнчин 29-ны өдөр гинтээр түгээмэл элбэгт хааны синхэн бичгтээ зарилгийг тосов. Салцаа дуудсан чүгээ хагас жил болжээ. Идүүгээ Даахуугийн 2 эрэгт түгшүүртэй болсонд цэргийн дунд таны сэтгэл зовж байхыг санахуйа дотор цохолдно. Дийн хэмээвч дэлхий дахины үндэс далайн хөвөөнд ус харин нийслэлд байна. Усан төдий эндэл гаргаас эрхвс цэргийн дайчлан Танжинд ухран сахиж умраас өмнөс тосон цохигдв. Пуутайгийн төлөө ам биеийг тушаан яасан ч үл болно. Заавал ингэж хийх хэрэгтэй. Төрийн түшиг болсон биеэр харьцуултаа үзэлцэх болвоос огтхонч үл зохилдно. Хуарангаас буцахдаа 2 эргийн Пуутайг итгэлт жанжинд тушаад сахиулгаас зохино. Мөнхөс би таны төлөө санаж билээ. Хуарангаас буцахад төвөгтэй гэвэл идүүгээ сэнгэн бичгийг зарлиг буй. Чи аюунтгайдаа халирсан бус тул эргэл зөхөшөргүй. Дэлхий дахны их хэргийг бодлоогүй. Ганц биеийг дуусгахгүйе гэж зөрүүлвэс нээрэн мөхөс миний санаанд үл нийцнэ. Биер цацран сэтгэл эвхэрч үүний тул онцлон шаардав. Ёсчлон журамлагдсан гэсэн байжээ. Түгээмэл элбэгт хаан дотн сайтын төлөө дэлхий дахныг огоорон нийслэл хотын төлөө Даахууг төвчсөн нь шог болжээ. Сэнгэрэнчин Даахууг хамгаалж дийлэхгүйгээ мэдээд биеийн төлнө гэж үг гаргав.
Хэбэгийн бүгдийг захирагч сайд Хэмпо үүний дээр нь худал цуурхал зохиож байцааг төшмөл Чинван Сэнгэрэнчин асвар шулуун чигч хичээнгүй хүмүүн билээ. 28-наас 29-ний өдөр Боолви тус сайдыг сэмээр шинживэл Даахуугийн пуутай өөхөх амьдрахыг хамтдахыг санана гэж хааны ордонд бодрол өргөвөө. Түгээмэл элбэгт хаан 30-ны өдөр Сийнингийн хэрэг эрхлэгч сайд Ээчүн тайтны сайд Хэчиг Бэ танлуу довтлогож Англи Францын элчнийг нийслэлд угтуулж гэрээ солилцох гэжээ. Төрөмгийлэгчид нөхцөлгүйгээр дагахгүй тул энэ нь бас ганцаараа сайхан бодсон хоосон юм болов. Дахин ноот бичиг өгөөд сураггүй болохоор Хэпунаар харьчуудын дурдсан зүйл бүхнийг хүлээн авгээд зарлиг буулгацгаа гэж ордныг гуйваа. Түгээмэл элбэгт хаан үүнийг хүлээн авахар болжээ. Тэгээд холбоо цэрэг бүхий л хүчээр хоёр эргийн пуутай руу дайрвал жанжин томилж сахиулаад Сэнгэрэнчнийг цэрэг дайчилж Танжинд буцаан нийслэлийн хаалгыг хамгаалагчээ. Чин улсын засгийн газар Бээжингийн амар төвшний төлөө 7 сарын 1-ний өдөр бичгийн эрхэн сайд Луйринд 5,000 морд цэрэг өгч тун яг сахиулан Шанши төшмөл Или Тунгагийн нийслэлийн 4,000 цэрэгийг Хээсид суулгаж Руйлинд захируулав. Мөн өдөр Сэнгэрэнчин айлтгал өргөж Танжинд буцахыг хойшилж Даахууг үхэн сахихаар гуйчлаваа. Идүүгээ ардын сэтгэл арай гэж тогтов. Би Танжинд буцваас олдны сэтгэл дэрвэж Даахууг хамгаалахад түшиггүй болно. Дахиад хэлбэл Танжины хотын хэрэм пуутай Даахуу хол хөрөхгүй. Харийн онгоц голд ормогц хариуцахын аргагүй болох тул Даахууг үхэн сахих хэрэгтэй болжээ гэвэ. Түгээмэл элбэгт хаан эхвэмлийг уншаад нээрэн ёстой үг гэж шагшиж эргийн хоёрыг жанжныг хүчээ хамтдхан үхэн сахигтун гэж зарлиг болжээ. Гэвч Сэнгэрэнчинд дахин зарлиг өгч байдал тун бачим төгшүүртэй болвоос Даахууг чухалчлаад нийслэлийг омтгойлж болохгүй. Харин Танжинд ухран ир гэж захиж хэлэхээ мартсангүй ажээ. Дайсны хөлөг онгоц 7 сарын 2-ны өдөр хайхай голын өмнөд иргэдэх Даалянзи, Шиулянзиг дайрваа. Энд ой шугуу битүүш болохоор морд цэрэг довтолж чадахгүй дээр дайсан эрэг дээр гараад ширүүн галсанд морд цэрэг хөл тогтож амжуутаар дайсанд алджээ. Тан элхүү Даалянзи, Шиулянзи алдагдаж Даахуу 3 талаас бүслэгдээд байдал улам хэцүү болвоо. Холбоо цэргийн хэдэн зуун хүн шиний 3-4-нд тан элхүүгээр Шайпян пуутайг буудаж гуу суваг тэгшлэн цацар майхан буутал Чин улсын цэрэг ширүүн буудаж ухруулжээ. Үүрээр дайсан морд цэрэг явган цэрэг төмөн хүнтэй Даахуугийн Шайпянд пуутайг довтлов. Дайчлан захирагч сайд Линшэн цэрэг жанжиныг жолоодон баатарлаг байлдсан бөгөөд эл пуутай хамжилтснаар холбоо цэргийн жагсаалыг эвдэж дайснан ухруултал Шайпянгийн пуутайд нэгэн сум тусаж дарийн хөмрөг гал орон дэлбэрч утаа манараад юу ч үзэгдэхгүй болсонд цэргүүд дэмий балай буудаж эхэлжээ. Дайсан энэ завшаанаар пуутайгийн доор авиран нүрж үүлэн шатаар мацаж байгаад хэдэнтэй түлхэгдэн үйчлээ. Нэгэн Франц цэрэг буутай дээр мацсан гараад 3 өнгийн тугаа эргүүлэх гэтэл буудаж унгагдав. Монгол цэрэг дайсантай нөрөн байлдаж буутайгаас зайлуулж байлаа. Үүнийг харсан Английн мэрэгжилтэн тэмдэглэлтэй. Хамаг цэргийн эцсийн ганцхан баатар нөхдийн хүүрэн дундуур бууган онилж ганцаар буудана. Шагших хүмүүнч үгүй, үххийг нь мэдэх хүмүүнч үгүй. Гэтэл ямар бодолтой байсан ч нөхөдтэйгэн адилаар хөсөр унтлаа байлдаж л байлаа гэж бичсэн юм а. Хоосрой бас бэхлэлт бол манай эхрэг олноор туйлын баатар зоргион гаргаж байваа. Англичууд, Францчууд буюу Хятадчуудын хэн нь хамгийн их яруу алдрыг олбол зохихыг үнэхээр би хэлж мэдэхгүй. Гэвч би хамгийн сүүлд энэ улсын төлөө алгаа ташна гэж байсан юм а. Шийпяны пуутайг алдмагц өмнөд эргийн пуутай ганцаардаж дахин сэргийлэхэд хүчээр болжээ.
Сэнгэрэнчин өмнөд Буутайг сахиж дийлэхгүйгээ мэдээд хааны ордны нууц зарилгын ёсоор байлдахгүй цагаан тугийг өндөр өргөж морьт цэрэг явган цэрэгийн дайчлан мөн шөнөөр ухарсан билээ. Тэгээд Даахууг дайсанд бүрмөсөн алдсан байна. Даахуугийн хамгаалтанд 3 жилийн цаг хэдэн бумал лан мөнгийг зарцуулж Батнут бүрэн төвтэй базаасан юм. Чин улсын цэрэг ухарч барахаас өмнө холбоо цэрэг Хуарныг эзэлсэн бөгөөд аваачид биелсэнгүй сум дарь гол дунгааж амжсангүй их бүх хүртэл бүр олзол болжээ. Даахууг алдсны дараа Сэнгэрэнчийн зарлиг ёсоор танжинд орсонгүй. Харин хааны санаанаас зөрчин тун яг сахив. Үнэн дээр танжинд ухарч нийслэлийн хаалгыг хамгаалж байсан юм. Гэтэл харьчуудын хамаг санаа бүр танжинд байсан тул хэдвээ хэрэм сувг байгуулж чадсан боловч дайсан хэрвээ ус хуурайгаар зэргээр дайрвас огтхон ч хориглож чадахгүй гэж Сэнгэрэнчин биеийн зөвтгөж байв. Өөрийн ба дайсан хоёрын байдлыг шал буруу жишиж цэрэг бүртгэж үзвэл морьт цэрэг 7000, явган цэрэг түн байсан байтал дайсантай хээрлэн байлдсангүй, харин хориглож цохигдохоор бэлтгэсэн юм. Гэтэл Сэнгэрэнчин бас хээрлэн байлдана гэсэн нь танжиныг орхиж Туньяыг сахина гэсэн санаа байжээ. Хааны ордон хэрхэн Сэнгэрэнчнийг шаардаж Тунья болвоос нийслэлийн ташаалвч төдий юм. Танжин сая ёстой Хүньягийн хаалга мөн. Танжиныг хамаг хүчээр сахихгүй бол Туньяыг хамгаалж дийлэхгүй гэж байв. Энэ үед холбоо цэрэг яаж байсан ч Чин улсын Хэхагийн бэхлэлтийг чангадах. Сэнгэрэнчин шинийн 6-ны өдөр Даахууд байсан цэрэгийн гэрсийг дайшилж танжинд баахан амарч авмагц барууншилж Туньяд ухрав. Английн онгоц гол өгсөн орж ирээд ямар ч эсэргүүцэлгүйгээр танжины хотын хэрэмдээр тугаан өлгөв. Энэ удааны довтлолтод холбоо цэргийнхэн 5хан хөлөг онгоцууд дүүрэн цэрэг тээвэрлэн ирж байлдсан гинэ. Шинийн 7-ны өдөр Сэнгэрэнчин Жанзунд хүрээд танжиныг тогтооход бэрхтээ явдал гэж хааны ордонд зүйлээр тооцсон юм. Нэгд танжины хэрэм болон 30-аад газрын дүүрэг хамгаалалт муутай тул дайсан хизээгүй довтолж болно. Харьчуудын буу зэвсэг чанга хүчтэй тул баттай үлдэх бэхлэлт үгүй. Хоёрт холбоо цэрэгийн онгоц их буутай хамт дайрвал манай цэрэг ар өврөөсөө цохигдно. Гол дагуу бэхлэлт засаж амжихгүй бөгөөд дайсны онгоцыг хориглож дийлэхгүй. Гуравт танжинд тосон байлдвал харьчуудтай муудалцаж хилцээр хийх бололцоогүй болгож мэднэ гэжээ. Сэнгэрэнчин хэдий цэрэг дайнд мэрэгдсэн хүн боловч хүч дорвитой холбоо цэрэгийг эсэргүүцсэн тулж хүчрэхгүй болоод сая Бээжингийн зүүн хаалга болгох Туньяыг алдаж болохгүй гэд тэнд ирж сэргийлэн саадахаар тогтсон билээ. Ингэж байтал шинийн 8-ны өдөр дахин Жанзуунд ухарч хааны ордны хариу захиаг хүлээв. Гэтэл Чин улсын засгийн газар танжиныг дайсанд алдсныг мэдээгүй болохоор танжин бат бихгүй болсон байвал сайд та Туньягээр өмнөр цэрэг бууж танжин дэх буу суурин ба сахиул цэрэгийг Туньяд ухруул. Сэдсэн бүхэн төвөгтөнсний дараагаар зөвлөсөн ёсоор болтугай гэсэн байв. Энэ захиаг олмогц Сэнгэрэнчин морион аваад Тунья руу ухарсан байна. Туньяд ядагдсан нь. Сэнгэрэнчин шинийн 9-ний өдөр Тунья орчимд ирээд Мадэо, Занжиан хвин Дүнвод Хуван бова. Энэ үед хааны ордныхан бас эл газараас түм 7-8 мянган цэргийг татаж Сэнгэрэнчинд захируулсан юм. Сэнгэрэнчин биеийн дийлдсэн цэргийн жанжин болохоор дайчлах хүчин мөхөс гэж санаад ордонд бичиг өргөж биеийн энэ удаа ядагдсанаар оройлох хүчин мөхсдөж байгаа болохоор дахин саад болж мэдхээс эмээн. Богд эзний өршөөлийг залбирэн гуйх нь морьт цэрэг явган цэрэгийг ерөнхийлөн захирах сай томилж сахиулах болов. Боол би цэрэгийн дотор уг ёсоор амь цүлэн зүтгэж ослон тайлсугай гэсэн байна. Хааны ордон санааг нь мэдээд түүнийг өмгөөлж энэ удаа харьчууд Буутайг эзэлсний дараа сайд та хуйг зангаа авч ухраад Туньяд суусан нь хааны зарлиг мөн бөгөөд бүх байдлыг бодол хийсний учир билээ. Захирч дайжилсны мөхсийн харгай сайд та уулаас эрх хүндтэй цэргийн сэтгэлийг олж чадсан тул
Баяцаг төшмөлийн тамгыг уг ёсоор хүлээж, Руйлэнтэй хамтаар хамаг цэргийг захирч, сайтар төвхнүүлж, чанд сэрэмжлэн нийслэлийн төвшнийг хамгаалт тугай гэвэ. Үүнд Сэнгэрэнчин сэтгэл амар тамгаан барин өргөсөн байна. Түүнээс Тунъягийн хамгаалтыг Руйлэнд тушааж, өөртөө цэрэг марийг авч Занжаан Вангаас өмнөөр 12 хороо бууж, Морти цэргийг Ладойд орчимд, Цахар цэргийг Лажуучиу, Зайжуу орчимд суулган, нийслэлийн хамгаалтыг дүгнэж тохируулж, холбоо цэргийн Түмэн цэргийг манай Морти явган цэрэг 3 төмөр хавчин цохиул яасан ч Бээжинд оруулахгүй гэж санджээ. Тэгээд 103 чуулганы Морти цэрэг 3,000-ыг татаж, Молтуу шаалганд ард замын цэрэг болгон суулгажээ. Түгээмэл Элбэгт хан Мэхэ рүү дутаахад өхөн болгож 3 чуулганы цэрэг Зоригт-ван, Бат, Байрын ван, Намжил ванчиг, Харчин ван Сэвэг доржоор тус захируулжээ. Чинг улсын засгийн газраас урьдаар цэргэн ухруулж, дараагаар хилцээр хийгээхэд ээлхэн ёс усаар эс зөвшөөрөв. 7 сарын 22-ны өдөр Хулиан нар хилцээр эвдэрч тулалдаан болох юм байна гэж мэдүүлжээ. Сэнгэрэнчин Түгээмэл Элбэгт хааныг ятгаж, модон цахирмаа цэцэг сонирхох нэрээр Тунъяд ирж холбоо цэргийг дайлнаа. Тэнгэрийн ёсыг үзүүдэн төрийн сүрийг мандуулж, төр голомтыг хамгаалвал ямар гэвэ? Түгээмэл Элбэгт хан зүйтэй гэж үзээд цог сүлд сэргэж биеэр дайлахыг хүсжээ. Гэтэл бичгийн эрхэн сайд Йенген нар ларжаа татаж, Чаюуванд үлдээж үл болноо, эдүгээ хөөзөм байхгүй болсон хөнгөн хуудам хөдөлж эс болохоо, туумуугийн хувьсгал үлэмж болоо гэх хэдхэн үгэнд Түгээмэл Элбэгт хан гэнэт сэгхийж урам харж биеэр дайлахыг болин ар ордондоо жарган суужээ. 23-ны өдөр холбоо цэрэг умарс довтлоо. Хүймян нар найрамдлын хилцээр эвдсэний учраас Баяцаг төшмөлийн тушаалан огцруулагдаж, Ээчин Ванзайжун цэргийн явдлын яамны эрхэн сайд Муужаан нар Тунъяд очиж хилцээр ивэ. Зайжувэн Муужаан нарыг цэрэглэхээ зогсоо гэж хоёронтой шаардавч, холбоо цэрэг үргэлжлэн умарш түрж, хошуучин Хэн сайд хурч ирсэнд Сэнгэрэнчин Хафангойд Морти цэрэг өгч Ампянд хашин суулгажээ. Түгээмэл Элбэгт хан энэ мэдээг олоод ихэд аюун цочиж, 26-ны өдөр Сэнгүн бичгийн зарлиг өгч, одоогоор хөдөлж биеэр дайлсуваа гэж ертөнцийн хүмүүнийг мэхлэн зулдаж зүхтултаахаар бэлдэжээ. Холбоо цэрэг нэгэнт зай зүүнийг довтолж, байдал онц бачин болсон тул Сэнгэрэнчин Мааде дууд жагсаал засаж тосон цохивоо. Сэнгэрэнчин дайны хүнд байдлыг олж таниагүй байсан болохоор холбоо цэрэг 5-3 мянган хүнээр дотогш зөмбөрн орхон цэргийн цээрийг нэгэнт эвдсэн явдал болжээ. Хэрвээ баруунш тойрч гарахаар бодоход Маажоо Чиу орчмын Морти цэрэг хориглож цохих тул Идүгээгийн цэргийн хүчин газрын байдлаар үзвэл алдашгүй хориглож чаднаа гэж санаж байваа. Сэнгэрэнчин ийхүү биеийн өргөж дайсныг басснаар Тунъягийн дайнд дэмий удсангүй ихэд ялагджээ. Холбоо цэргийн талаас англи түнш Вашиари Видум нарыг томилж 28-ны шөнөөр Мааде болгосонд ирүүлж, дараа өглөө Тунъяд Баяцаг төшмөл уулзна гэжээ. Сэнгэрэнчин Зайжувэ нар Башиартай уулзах явдлыг уламжилж, Башиарыг Тунъя руу шалуулан хүргэв. Гэтэл англичууд бас ойр учрыг үүсгэн холбоо цэрэг хамтаар Тунъяд орж цэргээр андалж хилцээр хийж эд авчээ. Чин улсын засгийн газар аргагүй тэгтээ холбоо цэргийг Занжан Вангаас өмнө 5 газрын орчим сууж болно гэж зөвшөөрсөн байна. Сэнгэрэнчин дайсны гэнэт Бээжин орхоос аюугаад хамгаалтанд дахин тохируулж, Морти явган цэргээр баруун хойгоор ташаалавч зохиоч, Байли Чию бас Занжин Вангийн яг баруунтай хүртэл 20 хороо бууж, Тунъягээс Бээжингийн Гуанцумян хаалга хүрэх замыг боов. Сэнгэрэнчин биеэр Тунъя зай Жувэний хоорондох Хүйбэйянбянд бууж, Руйлэн нар Личиюд бууж, Хафангыг
Занжин ваны өмнө зүүн хоёр талаар морд цэрэг аван суулгаж хамжилцахад дөхөн болгожээ. Энэ үед Шамбууд дахин тушаалд гарч ирээд Дямпу жүвэн орчин бууж арга замын түшиг болсон байна. Башаарын энэ үед улам давшуурч 8 сарын 3-ны өдөр 10-аад хүн дагуулж Туньед ирсэнд зайжүвэн нар хүндэт цочилсон билээ. Башаар бас 1000 хүн аваад нийслэл ороод хаантай уулзаж гэрээ солино гэсэнд зайжүвэн нар бүр үг дагаж гагцгүй элчин нар нийслэлд орохдоо мөргөл цогтөхөд дундад улсын дөрмийг хүндэтгэж ураг садна битгий дагуулгатан гэж гуйсан юм а. Тэнгэр төрийн хүндээ хамгаалах гэсэн олиггүй нэгэн гуйлтыгч Башаар огтхон хүндлэхгүй байж улсын бичгийг гараар дамжуулахыг зөвшөөрөхгүй бол дундад улс эвсэх санаагүй байна гэсэн бөгөөд сэн гэрэнчинд зарлан Занжин ван цэргийн татуул гэж зайжүвэнд мэдээ өгч ёс бусчлан аашлав. Зайжүвэн гачигдан гуйвч Башаар үл ойшин унтсан мэт оволж хэвтнэ. Яг үнүед ээлгэн тун яг гиндүүлэн цохив гэсэн мэдээ ирсэнд зайжүвэн нар эдэнтэй учир хэлэлцээ зөвлөх заавалга гэж алга болсон гэж үзээд сэн гэрэнчинд нууц захиа өгч Башаарыг баривчилж барьцааны хүн болох гэсэн бөгөөд нийслэл орчмын EU сянд мэдээ өгч ардыг зохион байгуулж дайнд дэмжүүлэн холбоот цэргийн буцах замыг тасал гэжээ. Сэн гэрэнчин морд цэрэг илгээж Башаарыг олзолж авмагц биеэр шүүж залгаагаар донгодон асуув. Тэнгэрийн хөвгөнд бараалхах байгаад юунд сөгдөж мөргөхгүй юм. Та нус байхаа голын пуутыг хоёрынтай эзэлж аваад бас юунд ханахгүй юм. Таны ахны үйлдсэн муу хэрэг бүхэн бүр чиний өдөөлөг мөн. Чи бас Ийчин вангийн өмнө юунд амандан даваагүй ярих юм аа. Одоо гадаад хүмүүнд дундад улсын вангун сая түвшинтийг хэрхэн хүндэтгэхийг сургах цаг болсон гэд Башаарыг загтал бичиж цэргээ ухруул хэмээсэнд тэр бичихгүй тул барьцааны 30-аад гадаад хүнийг модон тэргээр Бээжинд хөргүүлвэ. Дараа өдөр нь Жанжүвэн ванд байлдан болов. Холбоот цэрэг урдаар буудсанд Чин улсын цэргийн ах түргэж усгаад явган цэргийн жагсаад самуурчээ. Сэн гэрэнчин бутарсан цэргийн хомж Баали Чиюуд ухран удваа. Шинийн 6-ны үдийн хойно холбоот цэргийн хэдэн зуун морьтон Сянху зүвэн руу шууд довтлоод цохигдон ухарсан байна. Шинийн 7-ны өдөр буюу 1860 оны 9 сарын 21-ний өдөр даяарт алдарсан Байли Чиюугийн тулалдаан боллоо. Байли Чиюугийн гүүр бол Бээжингээс зүүн шушаад газар, Туньегээс баруунш 8 газарт байгаа Тунхүүхээ гол дээрх томоохон чулуун гүүр юм а. Холбоот цэрэг Бээжин ороход заавал үүгээр өнгөрөх хэрэгтэй. Тиймээс тэнд морд цэрэг явган цэрэгээ 3 зам хувааж Байли Чиюу Сянгу Жуван руу төвлөрөн дайрав. Чин улсын цэрэг Байли Чиюу орчинд 3 түм гаруй байсан бөгөөд Сэн гэрэнчин Руйлын Шамбу нар хуваан захирч байсан юм ба. Сэн гэрэнчин баруун дахин Шамбу баруун дахин Руйли зүүн дахин буужээ. Сэн гэрэнчний захирсан нэгэн замын цэрэг дайсныг хүчит тайралтанд тулгарч байсан боловч эх оронч цэрэг Жанжин нар амь цөлөн байлдаж алах дуун уул жингүүрэх мэт ганц хүн ч ухрахгүй 2 цаг нүрэн байлдаж 2 этгээд ихэд хохирчээ. Дийлэн дийлдэх ялгуур гараагүй байтал Английн 2 замын цэрэг Южэн Вэ руу бүслэн ирсэнд Сэн гэрэнчин ард талыг бодож барин хойш ухарсанд холбоот цэрэг алдалгүй нэхэж ирвэ. Хизээ Шамбугийн дайчилсан жирмийн чуулганы зүүн гарын морд цэрэг амь цөлн тулснаар холбоот цэрэг сая цэрэгийн татаж хороо боваа. Гэвч EU жүвэн Сянху жүвэн орчмын тусхныг бүр дайсанд алдажээ. Сэн гэрэнчин Гумму чан хүртэл ухраад Руйлын Шамбугийн цэрэгтэй нийлж ялагдлан эргүүлж авъя гэсэн чинь энэ хоёр цэрэг нь бас ялагдсан байлаа. Дайн эхэл мэгц холбоот цэрэг Байли Чиюугийн өмнө Хувэ Чимбян орчим 3 зам хован өмрөгч товцолсонд Сэн гэрэнчин морд цэрэгээ авч баруунаас тосон байлдсан юм а.
Ройлын Шамбуу хоёул морд цэрэг удаан байлдвал хүнд хохирно гэж санаад Ройлын зүүн гарын дайсныг Шамбуу өмнө зүгийн дайсныг хориглон зогчээ. Шамбуу улаан залаа шар хөрмээр наас цааш давхиулан жолоодоход харьчууд цэрэг төвлөрүүлэн буудснаар зүүн хацар баруун хөл нь оногдож цус ихэд асгаж мориноос ойчин ухаан сэхээгүй болсонд цэргийн хүмүүс нь авран авчээ. Гол жанжин шархтаж захирагчгүй болсон Шамбуугийн цэрэг бутрав. Ройлын нар Шамбуугийн алагдсаныг үзээд Франц цэрэгтэй зууралдан байлдсангүй баруун шухарчээ. Энэ удааны дайнаас болж Сэнгэрэнчний омог сүр дарагдаж итгэл зориг буураад эзэмэдэж холбоо цэрэгт ноот битэг өгч дуртаяа хилцээрхийн Туньягийн өмнөд хаалганы гадна хүлээж гэрээ солино гэжээ. Чин улсын засгийн газар Сэнгэрэнчний харьчуутай хилцээр хийн гэснийг сонсоод зэмлэн донгодож цэрэг татаж хэргийг төвшөтнө гэвэл даруй түргэн илэрхий айлтгаж зайж өвийн нараар ноот бичиг өгөх нь сая арга мөн билээ. Тус сайд болвоос голдон дайтагч дайлагч байгаад хөнгөн хуумгаагаар эвсэх ноот бичиг өгч харьчуудад доор үзэгдэн цэргийн сэтгэлийг дэврүүлэхэд хүрэгвэс хэрхэн болно гэд Ройлын Шамбуутай Туньяг үхтлэн цахих гэж Сэнгэрэнчинд зарлиг болгожээ. Сэнгэрэнчний цэрэг далайн хөвөөнөөс Туньяг хүртэл эргэн урван байлдаж хэдэнтэй ялагдаад тэнхрэх завгүй боллоо. Бааji шивүүгийн байлдаанд бараг хагас өргөцсөн тул дайсны сургийг сонсоод ас тулхаас зүрхшээх болсноор дайсанд шивтэд оруулж хотны дор хүргэсэн байжээ. Сэнгэрэнчин ноот бичиг өгч цэргэлхэн зогсоох гэсэнд Англи Францынхан Башарыг авна гэж нэр жагсаасан бөгөөд Баяцаг төсмөлд шинтэй уулзна гэсэн байна. Нэг Башарыг алчихвал харьчууд хорсохдон хотыг улам довтлон зөв зүгээр тайлбичих бол хожмын хорыг нэгд хэлхийн аргагүй болно. Сэнгэрэнчин Ийшэнийг ятгаж Башарыг ёслон харгалзаж гайгүй харж байвал хожим харьчууд шалтаг эрхээс зайлсхийх болох бөгөөд найрамдлын хилцээрийг түргэн бүтээж болно гэсэн мэлээ. 12-ны өдөр Англи Францын холбоо цэргийн 1000 гаруй хүн Гуанцу Минээс Чжоужангмэний гаднах Дунзамё руу түрв. Энэ үед холбоо цэрэг хагас сар цэгцэрснээр их буу өвлөн шат дайр сум зэргийг Туньяд овоогоор оруулж хотыг эзлэхээр амжиж бэлтгэсэн юм. Холбоо цэрэг хорны үүрээр нөрөн ирж хотыг довтлуулсанд Сэнгэрэнчин их цэрэг авч хотын зүүн хойно 6 газрын гадна угтан байлдаад буцаж охиулваа. Лойрины цэрэг Андан Миний гаднах Гуанши орчин халз тулаад ялагдав. Холбоо цэрэг эсэргүүцэлгүй юм шиг Андан Мин Дэншин Минийг шовдлолсонд хот доторх 10 хэдэн түмэн цэрэг хариуцсангүй бууж өгчээ. Аншин нар Башарыг арга ус тайлбав. Холбоо цэрэг хойно хойноос орж ирээд удалгүй баруун дүүргийн Жуин хүрээлнийг эзэлж түүхэнд гараагүй цөлбөлт хийлээ. Хүрээлэнгийн урд харшийг шатааж эд агуурсыг дээрэмдэж аваалцснаар үл орон хайд яаны суугуул ард худалдаа наймыг хүртэл уулгалав. Завшаанаар ялагдсан цэргүүд энэ чөлөөнд нь баруун өмнөх төмөн өлзийн сүм Луухэ чивүү гүүр орчим хөл тогтож чаджээ. Сэнгэрэнчин их цэрэг дайчилж явсан байгаад эсэргүүцсэнгүй. Жуин галдагдж байтал очид тусалсангүй гээд хааны ордноос хэрэгмийг нь хасаж Баяцаг төшмөлийн зэргийг нь үлдээсэн юм. Июжин ван айдуу бодрол өргөлж өршөөл айлтгсанд түгээмэл элбэгтхан ихэд уурсаж мөхөс би манж Монгол сайд хяг уулаас 2 янзаар үзэхгүй. Хэрхэн аюулшиггүй ялган хэлэлцгээжээ. Энэ удаа харьчуудыг арга заахад буутайг алдсан нь Сэнгэрэнчин болохоос биш Ройлын бусаа. Дахин хэлвээс насад огцруулсан бус яахан хоорондоос нь өршөөл гуйх вүлээ гэсэнд айдуу сая сэгхийлж хааны ордны санаа боловоос үзэл сонсголыг халахалж Сэнгэрэнчнийг өмгөөлж байсныг сая ухсан байна.